сайн байна уу? Сайн уу? Үлдсгэж байна уу? Сайн байна уу? Сайн байна уу? За, Улсын хурлын гишүүн Сандын сүрэнгийн өнөр болгын ажлын албанаас та бүхэн дахин мэдээллийг одоо шууд амжилт хүргэж байна. Яг одоо Улсын хурлын гишүүн өнөр болгор. За, Сүлэнг олон улсын худалдааны төвдөр, за, Сүлэнг хөгжил орон нутгийн өмчлөлт үйлдвэрийн газрын дарга Эрдэнэ улсын хамтаар ажиллаж байна. За, тэгэхээр энэ жил бол одоо худалдааны одоо салбарын 100 жилийн ойл тохиож байгаа. За, энэ хүрээнд худалдаачтай тулгамдсан асуудлуудын талаар санал солилцож ажиллаж байна. Ингээд таах юм гэсэн мэдээлэл хүргье. Зорийн байгууламж нэг хэд хэдэн сумдууд дээр бол тавигдсан байж байгаа. А тэгээд Алтан мөдгийн хэсэг газар бол бас нэг могол байдаг гэсэн үг байгаа шүү дээ. Тэгээд бас энэ шиг бол болж өгөөд одоо зорийн байгууламж байх юм бол бас тээвэрлэлийн зардал тий. Тэгээд бас ногооны үнэ өртөг бол бас одоо буурхаар байна. Энэ дээр бол бас одоо анхаарч өгөх зүгээр байна гэсэн тухайн асуудал байгаа нэг асуудал яаж болох юм бэ? Тийм. Тэгээд манайхан чи ерөнхийдөө одоо шаамар, найрамдал тий. Зүүн бүрэн энэ хэд чинь бүгд одоо баг шинжийн гад амжихгүйгээр болж өгвөл газар дээрээс нь одоо ногоо хэрэглэгчдийн хүргэх зорилготой бол ажиллаж байгаа. Одоо чамхан болон нөөсдөг өөрөө чирээд байгаа зарим асуудал бүх энэ хэрэглэгчдээ бүгдэнд нь толгодоод байгаа асуудал. Одоо манай энэ худалдааны төв юм тий. Худалдааны төвд манай эрхэлж байгаа бизнес эрхэлж байгаа эмэгтэйчүүд одоо түрээслэгчд маань 180-аад хүн байдаг. Өнөөдөр эднүүсийн их ашиг янз бүрийн юм дээр яригдах юм бол одоо энэ маш их юм байна л да. Одоо энэ худалдааны төв маань үүсгэн байгуулагдсан 5 жил болж байна л да. Одоо бас юм юм тэмдэглэлт үйл явдал баяраар их дөрөн жил болох гол тэ. Бэлтгэл одоо манай бэлтгэл хангагдаад бүгдээрээ дор бүгдээ одоо хичээ бид баяраа хийхөө хичээ тэмдэглэлтөө хичээ яах гэсэн байнгын тийм асуулт яваад байгаа бид. Аа цадхлаас болоод бас та нар бас төлөвсөн ажлууд ч бас их жоохон өөрчлөлт байна тийм ээ. Гэхдээ л ер нь одоо энэ худалдааныхаа одоо ер нь худалдааныхан бол юм юмнаас аягүй хацардаг байхгүй юу тийм ээ. Ер нь тийм яагаад худалдааныхаа өмнөсөө бол бас энэ 100 жил байвалж байгаа юм чинь тийм ээ. Бас одоо айл болохоор тодорхой хэмжээний тийм одоо бас ингэ гарах хэмжээнүүд тийм чагийн дарамшууд байг ч гэсэн бас одоо бас тийм өмшөлт талдаа одоо бас байвал их зүгээр ахаа гэсэн ийм одоо сандал байж гэсэн бас хэлж байна. За миний хувьд гэх юм бол энэ худалдааны хууль боловсруулах тэгээ улсын хурлын өргөн барих одоо ажлын хэсгийг одоо зохион байгуулаад ингэ ажиллаж байгаа ахалж байгаа миний хувьд. Тийм учраас бол ер нь миний худалдааны салбарын хууль эрх зүйн орчны бол бас нэгэн их одоо өөрчлөлт цаашдаа бол одоо шин шатны гаргах одоо ийм ажлуудыг бол бас ингэ зохион байгуулаад хийж байгаа. Тэгээд тийм та бүгд маань одоо бас нэгэн их өөрчлөлтүүдийг бас ингэ хийж байгаа юм байна. Ер нь цаашдаа ч гэсэн бас одоо энэ тулгунцсан асуудлуудаа бас нэгэн одоо худалдааныхаа салбарын асуудлаас бас ярилцаад цаашдаа одоо тий одоо энэ хөгжлийн одоо гараага яаж одоо энэ
хил дамжсан байдгаар тийм ээ одоо энэ бодлоо ингэ дахиж төвшөл гарахгүй гэдэг талаар танаар ярилцаж бас төлөө асруулчлаа баг тийм ээ. Манайд одоо хамгийн бас их толгомжтой асуудал одоо танд уламж чилхэл бол манай энэ худалдааны төвийн хаашуултын систем. Манай энэ түрээслэгчд маань бол айгүй одоо 180 хүний цаана өчнөө олон хүний ам амьдрал бүх юмыг гэр бүл үүр хөөхөд тань жил одоо эндүүсээ тижигж явж байгаа маш дор хаяжлын мянгад хүний амьдралд яригдж байгаа шүү. А тэгээд ингээд яригдахад манай энэ хэдий маань амьдрал ахгүй одоо жилээс жилд өргөжин дэмжихийн тулд өшөөч цаашаа цад хүрээгээд тэлхийн тулд өнөөдөр ирүүл ахугаа бодсон ч гэсэн агааржуулалтын системийг биднэрт маш толгой яригдаад байгаа. Манай юунууд ч гэсэн. Тэгэхээр аймгийн өдр туудтаа бол танаар юу гэж байна? Оо, шат шатандаа бид нар дамжигдаад явж л байгаа даа. Хүн мөнгөний асуудалтай янз янзын одоо яг л гişүүдийнхээ хувьд бол би одоо хүсэх юм бол одоо манай хам түрээслэгч ч гэсэн энийг хамгийн нэг дүрэнд тавьж та хайдаас бол хүсэх уламжлах байх гэж би бодож байгаа. Тэгэхээр бодлооны нөгөө хин за сая бол бас олон судалгааны төвийн менежерийн зүгээс бол бас энэ худалдааны төвийн аваржуулын асуудал бол бас хүндрэлтэй байгаа гэдгийг бол хүлэн гүшүү өнөр үйл явдлыг бас уламжилж байна. Тэгээд ер нь одоо бид нар цаашдаа энэ худалдааны төв ялангуяа сая гүшүүндээ яриад байгаа энэ хүнс манайдэр бол хамгийн чухал нь одоо энэ хүнсний аюулгүй байдал тэгээд төрөөсөгч нарынхаа нийгмийн асуудлыг шийдэх гэж маш олон асуудал байгаа. Энэ дээр нь бас төр засгаас ачаалбагдл өгөөд ингээд одоо хамтраад ажиллахад бол бидний хувьд бол үнэхээр баяртай байх болно гэдгийг бас энэ төвшөнийг асууд бас илэрхийлмээр байна. Тэгээд баярлалаа. За олон судалгааны төвд бол одоо түрээслэгчдийн хадалдаачдын сонголтыг бол хүсэлтэй бол сонсож амжилж байна. Ахлын газар байгаа бид хэдийг бас нөгөө компани юу ачаад төлөвлөж байгаа ерөнхийдөө энэ дээр нэгдсэн нэг сэндвч бариулна гэдээ ингээд бид хэд ингээ бодлохоор ингэж яригдж байгаа. Энэ дээр бас бид хэдий бас энийг дэмжиж одоо болно. Энэ дээр нэг ногооны те махны нэг агуулах одоо стандарт шаардлага хангасан тиймэрхүү асхлаад бараа бүтээгдэхүүн хадгалах тиймэрхүү цикладын шийдэд өчтдөг бол гэд би бол нөөцөө одоо ингэдэг явах тийм ээ. Тий. Тий. Маха хадгалчдаг, ногоога хадгалчдаг тий. Бид нар бол сэлэнгэл байгаа бид нар Сүхбаатар сумд бол өөр шин ногоогоор ингэдэг явах боломжтой байна тий. Өөрсдөө тариа дургуулж чадчихын манай ногоочд тий. Энэ манай хийх нь одоо бас давхар ногоо тавьдаг болсод ингээд өөрсдөө бэр лангуудрыг зогсдог байгаа. Тий. Тэгээд энэ агуулах савны үед бол асуудалтай байдаг манай дээр бол. Тэгээд шилэн юм юу болох тэр халуу цуун агаард болтын тэгээд ер нь темплтор энэ таахад хэцүү юм агаард болтын систем дөрөв менежер ячих болсон тийм давхар болж яриад байгаа тий. Тэгээд ерөнхийдөө манайх бол Сүхбаатар хөгжил тогтцолт орон нутгийн үндэстэн ажхуйн тооцоо үйлдвэрийн газар гэдэг утгаараа өрөн Сүхбаатар сумда өрөн цар хүрээний ажилтны ганц худалдан төв биш одоо хот тогтцолт тий. Засгийн навчнаас хаваалал ингээд юм бүх байдаг. Тэгээд одоо тантай уулзах би бол танд бүр уламжлах юмсан гэж бодоод үзье. Нэг манай дээр бол нөгөө өвлөн өвлөнч байхгүйгаас болоод цэцэг навчаа байн ба хүлдэж тахилхын тарих ажил гардаг. Тий. Арид тулах бидний нөгөө Сүхбаатар сум эцэсэрчүүл тий. Юу та тэгээд ингээд хүмүүс дээр нэг өвлөн өвлөнч ний асуудлыг тантай бүр ярих юмсан уулзч хэлэх юмсан уламжлах юмсан гэж бодоод одоо энэ завшааныг ашиглаад бас хилчмээр юм тий. Манай хотогчлолтод бас нэг өвлийн хөлн шийдэд хүчил бид нар бас Сүхбаатар сумда хангалттай амжилттай цэцгийг ингээд гаргаад бас өнг үзэмжээ сайжруулад тий. Ингээд явах боломжтой бид нар ишт гаргах боломжтой л гэж ярьж байгаа. Энэс бол оройдч бол гарах нь гаргачлаа л да. Тий өөрсдөө боломжоор зоны хөлнөмж байгаа, гурван зоны хөлнөмж байгаа юм даа. Тэгээд
яг ингээ хавар ихцсэн хэрэг яг юу аж болтгоо. Тэгээ тэр хооронд бид нар бас нэг өвөл бас цэцэг тарих хүртлээ бас бид нар орон нутгийн өмчтө ажхан тоотд үлдэрэн газар болсны юу болол бас ингээ шин навч одоо ногоо ойр зүрийн өвсөн фондорч юм уу те өвлө өвлөмчөндө гаргаад ингээ буцаад ингээ хямд Сухатар сумдаа бас хямдаар ингээ худалдааны төв байна те. Энэ нөөц болцоог ашиглаа бид нар хямдаар ингээ бас зах зээлд гарах боломжтой юм шин ногоо гаргаж ингэж явах боломжтой юм гэж харж байгаа юм. Тийм. Энд дээр тосолж өгөөрэй. Миний бодлоо бас энэ хайс сүсэн өдрөөс гэсэн дээр бас энэ худалдааныхаа байгууллага уулзалттай бас ингэж уулзах гэж байгаа тийм ээ. Бас одоо утгагүй одоо багтж байгаа худалдааны 100 жилийн арга хэмжээ одоо 100 жилийн одоо тэмдэглэл өнгөрүүлсэн юм одоо өдрөөсөө холбогдуулаад бас худалдааны салбарын уулзалттай уулзалтыгээд одоо ингэж явж байгаа. Тийм тэгээд нөгөө төгөр гэхдээ бас энэ Улдааны эргэцүү орчныг бас тийм ээ одоо боловсруулах болгох улсын хурлын одоо улсын хурлд өргөн байрлахад ажлын хэсгийг бол миний хувьд бол бас хатлаад ингээд ажиллаж байгаа. Тэгээд энэ ажлынхаа өрөөнд ч гэсэн бас одоо тулгамдаад байгаа. Ер нь цааш та бас худалдааны одоо салбарын ажлыг шинэ шатнд одоо гаргах тийм ээ. Энэ одоо одоо санал солилцох ажлыг бол бас ингээд өнөөдөр ингээд газар дээр нь сэт ингээд бас ингээд цохом болоод ингээд явчих. Тэгээд та нар одоо бас одоо харин тийм яг бодит одоо бас нэгсэн байгаад бас ингэж яаж тайлбарлаа. Ярьж байгаа тийм хүлэмжийн асуудал айгүй чухал байгаа даа. За дээрэс нэгээд тхим болоод бас хадгалах, нөөцлөх тийм ээ одоо стандартыг одоо барьж авах хэмжээний одоо зөрийн байгууллагын асуудлууд айгүй чухал байгаа. За бас одоо дотроо энэ олон улсын байгууллагын бас одоо энэ агаарч улсын асуудлыг бас нэг энэ дээр ярилцчихсэн. Амигтаа бас та нар хоорондоо ярилцчихээн гэдэг гэжсэн. Тэгээд ер нь бол бас одоо энэ шиг гүшүүдтэй бол уламжилж байгаа юм байдалтай байгаа юм шүү дээ. Иргэд зовлыг хийнаар дээврэ асуудал бас байгаа байгаа. Тэгээд яг өөрөө шийдэхээр 180 сая төгрөг бид нэр гарах боломж байхгүй тий. Өөрөө өнөөдөр бид дээврэсээ яа юм одоо юу ваа бас бороо ороод ингээд тэр чигтээ н одоо бид нар одоо өөрсдийнхөө хэмжээнд болоод төр зурдааныг ингээд торгоогоо л ингээд нэг өөрсдийнх боломжоор л ингээд янзлал байгаа. Тэгээд ерөнхийдөө нийтээр нь янзлахгүй бол болохгүй гэдэг ийм асуудал тавьдаг. Тийм. Тэнгүүдэл чи эн чинь нөгөө нэг дээврийнх нь тийчтэй нь хуулж яж янзлахгүй бол нэг компаниар янзлуулаад аль нэг компаниар янзлуулаад ингээд бид нэр баталгаа нийтрийн хүсгүүдэл чинь 170 80 сая төгрөг гэхээр бид нар бол тийм мөнгө гаргаад өнөөдөр дээврээ нэг дор шийдэх асуудал гарч чадахгүй юм л да. Тэгээд ерөнхийдөө нөгөө төсөв мөнгө нь ингээд хийлгчээд яг хөө ингээд уламжилж байгаа. Тэгээд гадна басаадны асуудал бас ингээл бас зовлон байна. 70 80 сая төгрөг гэл ингэнгүүт чи бид нар яаж чадахгүй одоо энийг одоо яах вэ гэл ингээл гацаал ингээд шийдвэр зүүж чадахгүй л ингээд байж байгаа. Тэгээд ерөнхийдөө нөгөө санхүүгийн юу гэдэг чинь яалж авахгүй нөх хөшөөрөг болчоод бид нар энэ асуудлаа шийдэж чадахгүй л ингээд байж байгаа. Тэгээд ер нь одоо аймагтаа бол энэ асуудлаа бас тодорхой хондоо ярилцаж уламжилж байгаа юм байна. Төсөв болсон юм гаргаж Аймаг орон төв рүү. Сум руу бол энийг бол бид нар хандсан. Тэгэл аймаг руу бол бас хандсан. Тэгэл тагштай ер нь. Тэгээд 22 оны төсөв дээр асуулгад өгч байха гэж найдаж байгаа. Энд чинь 100 тий 70 80-аад хүний асуудал байгаа болох төр энэ дээврийн асуудал ялангуяа ус бороо орсноос болоод энэ түмөр галт түмөр гарах янзрын эрсдэл байна шүү дээ тийм ээ энэ эрсдлийг бол энэ ч одоо ер нь голцоо эмгтээчүүд ялж байгаа амьдралын баталгааг энэ төрчдөр орон сус тийм байраа ингээд барьцаалаад ингээд бараа болгоод ингээд зарах га байж байгаа энэ нь одоо ингээд энэ асуудлаас болоод ингээд янзрын асуудал болоод яана гэдэг бид нар одоо маш их төгшөөртэй ингээд ажиллаж байна ерөнхийдөө бол Тэр талаар бас нүдэн юм анхаарал хандуулах шаардлага байна гэж. Тий. Гурван асуудал гэж ойлголоо. Тий. За баярлалаа. Манай тэгээ худалдааны төвхөн дээр ирж ингээ амьдрал ахуйт маань танилцаад тий энэ түрээслэгчний маань санал бодлыг ингээ солилцоод хуваалцаад явж байгаа та бүгд баярлалаа. Тэгээ цааш цаахны ажил амьдралтанд сайн сайхныг хүсье. Ажлын амжилт хүсье. За. За төрөслөгчд мөн худалдаачдын зүгээс бол бас гурван асуудлыг бол бас тавьж байна. Үндсэндээ бол бас дээврийн асуудал зундаа ороо их ордог учраас
дээврийн асуудлаа шийдвэрлэх цаашгүй шаардлагатай байна гэж байна. За мөн агааржуулалтын асуудлыг бас шийдвэрлэх цаашгүй шаардлага байна. Бүгд бас анхаарал хандуулж өгөөч. За мөн энэ худалдааны төвийн байгууллагын хөтөлбөрийн зүгээс бол аймаг сумдаа бол хамтчихсан ийм нөхцөл байдалтай байгаа юм байна. Бүгд бол бас анхаарал хандуулгаа илэрхийлж байгаа. За үндсэндээ урлын гишүүн өнөр улрын хувьд бол бас 2022 оны төсөвтөр бол бас Сүлэнгэ аймагт за зойр барих төсвийг бол суулгасан. За 2022 онд бол энэхүү зойр агуулгын ажил бол бас тавигнаа. 36 жил ажиллаад депутат гараад одоо энэ хуурийн ийм бизнес хийгээд байж байна. Тийм тэгээ одоо миний бодлоор бол нэг хилээд байх ч юм одоо тэр тэтгэвэр тэтгэмжийг жоох нэмүүл мэр. Би одоо 36 жил ажиллаж 350 сая төгрөнгө тэтгэвэр авдаг. Би сургуульд насаараа няруу хийсэн. Тэгээд тэтгэвэр тэтгэмжтэй нэг анхаарч одоо нэмүүлэх барих тийм санал байна. Одоо тэгээд манай Сүлэнгэд одоо тэр усан басыг юу ер нь хэрэггүй л гэж бодоод одоо энэ станцын талаар л дэмжиж өгөөч. Станцыг барьж байгаа юм уу? Одоо сайжруулж юу яах вэ юм уу? Станц одоо бүтэн чадлын сайжруулалт яах вэ? Манайх одоо үйлдвэр үйлчилгээ юу ч ажиллаж байгаа юм. Тэг. Том дэмжлэг байна. Одоо тэгээ манай Сүлэнгэ чинь одоо оронсчууд юу вэ? Оронсуучжуулыг гэхэрч одоо станцын хүчин чадал өрөхгүй шүү. Тийм жишээтэй байна. Одоо манайхан чи гэр хороолд байдаг 1-р сургуулийн ард тал руу 3 жилийн өмнө халаалт авсан. Одоо халаалт нь муу болоод явчихлаа. 3 жилийн өмнө авч байгаа сайн байсан. Одоо бол халаалт нь байхгүй болчихсон. Тийм жишээтэй одоо тэгээд ер нь энэ дулааны станц айгүй нэн төрөнд л хэрэгтэй байна. Тэгээ. За. За сайхан үйлчлүүлж байна уу бүгдээрээ. Тэгээд орлого давгүй үсттэй тий. За нэг үе бодох юм бол бас одоо хашаага хил бол хаацсан байсан. Тэгээ одоо бол 5 тонны машинаар бол бас цааш ашаага гарц одоо гарцаа тодорхой хэмжээгээр нээгээд тэгээ бас хүнснийхээ бүтээгдэхүүн ногоо за одоо төрөл бүрийн бүтээг одоо хүнсний бүтээгдэхүүнийг бол бас цааш ашаага бас тээвэрлэх бас ийм боломжууд бол ингээ үүсэж байгаа юм байна тийм ээ. Тэгээд за олон улсын за миний хувьд гэх юм бол бас энэ худалдааны хуулийг боловсруулад тэгээ улсын хурлд өргөн барих одоо ийм ажлын хэсгийг бол ахтаад ажиллаж байгаа. Тэгээ одоо удахгүй болох гэж байгаа бас одоо шинэ орчин цагийн одоо худалдааны 100 жил яваа болох гэж байна. Дараагийн одоо шатанд тийм ээ одоо худалдааны асуудлыг ямар одоо тий ахиц гаргах вэ гэдэг асуудал дээр хууль эрх зүйн хүрээнд бол бас бид нар бол бас хоорондоо санал солилцож тийм ээ одоо бас ингээд яг бодит газар дээр нь бас ингээд уулзалтаад ингээд ярилцж байгаа даа бас баяртай байна. За та хоёр асуудал ярьж штэ. За нэг нь болохоор чинь бол дулааны цэцгэлхэн станц. Тийм тэгээд Сүхбаатарын дулааны цэцгэлхэн станц бол бас нилийн одоо бас хүчин чадлын хувьд бол бас одоо бүрэн чадлаараа ажиллахад бол аюу хүнд хэцүү болчихсон байгаа юм байлээ. Тийм тэгээд анхад одоо бас бидэрт бол энэ саналыг бол хэлчихсэн. За энэ дээр бол бас одоо нөгөө гүшүүд манч гэсэн бол бас нэлээ санаачлаг гаргаад бол ингээд ажиллаж байгаа байх. А ер нь бол миний хувьд гэх юм бол бас энэ барилгын бүтээн байгуулалтын одоо тий одоо салбарт ингээд ажиллаж исэн хүний хувьд гэх юм аливаа зүйл бол угаасаа төлөвлөгөөтэй явдаг. Эхнээсээ ахуулаад бүх зүйлээ тийм ээ одоо энэ аймгийн одоо хөгжлийн төлөвлөгөө дээрэс нь хүн амын одоо сууршил тийм ээ тэгээд дид бүтээц гэдэг ингээд энэ бүх зүйлүүдээ эхнээс нь ахуулаад маш сайн төлөвлөсөн байх хэрэгтэй байдаг. А цаашдаа ер нь яаж хөгжих юм? Ямар чиг хандлагаар хөгжих юм? Ямар одоо тийм ээ одоо дид бүтцийн болон одоо орон сууцчлах одоо төсөл хөтөлбөр хэрэгжүүлэх юм бэ гэдэг дээрээ төшөглээд өнөөдөр дулааны цэцгэлхэн станцынхаа одоо үндсэн одоо тий хүчин чадлыг бол нэмэгдүүлэх. А эсвэл одоо болохгүй байгаа одоо техник тоног хурамч асуудлуудыг бол бас одоо мэрэгжлийн зөвлөгөө авч зохицуулах ийм одоо асуудлууд бол байх ёстой л да. Тэгээд яг миний хувьд гэдэг юм бол бас энэ барилгын салбарт ажиллаж исэн бас энэ салбарыг бас тодорхой төвшөндө мэддэг хүний хувьд гэдэг юм бол энэ ч бол одоо маш одоо мэрэгжлийн баг ажиллах хэрэгтэй юм байна гэж бол ойлгоод байгаа. Тэгэхээр хотоос
одоо яг үндсэндээ тийм ээ одоо яг энэ төлөвлөлттэй холбоотой дээрэс нь инженерийн шугамс үйлчлэний одоо тийм төлөвлөлттэй холбоотой ийм одоо бүтэн одоо бүрэлдэхүүн баг хуржиж болоод ажиллах нь зүйтэй. Яг ямар асуудал энэ ч үүсэт байгаа юм бэ? А энэ асуудлыг одоо тийм чи зүгээр нэг одоо ингээл нэг зураг цэслийн асуудал биш шүү дээ. Яг боддоор одоо ард иргэд ч гэсэн бас ярьж байна тийм ээ. Өмнө нь одоо нэг 3-4 жилийн өмнө гэхэд бол бас айгүй сайхан халж исэн. Одоо бол буурж байна. А гэтэл үлдээ ч гэсэндээ бол би бас энэ асуудлыг ч гэсэн бас одоо нэгэн ард иргэдтэй уулзж явах асуудал ярьж исэн баггүй юу? Одоо өвөлдөө бид нар сайхан орон сууцтай байж ч ерөөсө тав тухтай амьдарч чадахгүй. Тэгэл барыг одоо хашаа руу очиж тийм ээ одоо одоо сардаа бид нар барах шүү гэр оролцоод 250 мянган цаас төлөөд тийм ээ одоо ингээл бас түлээ түлшгээл ингээл бөө ингээд асуудал болдгоо тий. Тэгээ энэ бол бидний нуруунд дээр айгүй том ачаа байдаг. Зөв нэг сайхан байшин харагдж байгаа болч гэх тийм ээ. Тэгэхээр би бол юу гэж бодож байна гэхэл бол аймгийн одоо удирдлагууд энэ дээр бол бас нэгэн одоо энэ яг хотоос яг одоо инженерийн шугамшилжтай холбоотой тий дулааны цахилгаан станцын одоо тий асуудалтай холбоотойгоор болоод бас тодорхой төвшөндөө асуудлыг бол одоо бас яг боддоор нь ингэж харж яг ямар асуудал тулгараад байгаа мэй гэдгийг боддоор одоо тий мэдээлэл зүв одоо тий дүгнэлт хийгээд ингэж өгүүлэх хэрэгтэй байна. Тэгэхээр ийм нэг одоо ингэж болохгүй болоод байна тий одоо айгүй хэцүү байна л гэсэн асуудал яриад байгаа болохоос ш. А амьдрал дээр болохоор маш их үр үүссэн байгаа гэж би бол ойлгосон. А тэгээд одоо бид нар бол бас одоо эрчим хүчний яамд одоо сайдад тийм ээ одоо бас асуулт тавиад энэ одоо орон нутгийн одоо тий одоо энэ дулаан цахилгаан станцыг бол одоо бас ард иргэд бас тав тухтай амьдрах энэ нөхцөлийг одоо бүрдүүлж өгөөч гэдэг асуудлыг бол ярилцсан. А ярилцсан боловч эрчим хүчний сайд хэлчихсэн бол ямар ч байсан энэ орон нутгад одоо үйл ажиллагаа өдийг хүртэл ингээд явуулсан байж байгаа одоо аймгийн одоо цэцэрхэгээ тийм ээ одоо энэ хариуцж байгаа одоо байгууллагууд нь бол сахилга хариуцлага одоо тийм ээ энэ хувьд гэх юм бол өмнөх одоо үүссэн байж байгаа тэр өртөө холбоотой асуудал бол одоо бас бүрэн өөрсдөө цэгцлэх ёстой тийм ээ. Тэгээд инженерийн одоо энэ дараа дараагийн одоо асуудлуудыг нь олтер чинь бол тий аха асуудлууд нь бол бид нар бол бас одоо дэмжлэг туслах үзүүлэхэд одоо асуудал хөө гэсэн асуудалтай байж байгаа. Тэгээд энэ бол нэлийн одоо асуудал болчихсон. Бас эрчим хүчний яамтай бол бас ингээ ярилцаад байж байгаа. Тэгээд бидний хувьд гэдэг юм бол за миний хувьд гэдэг юм бол ард иргэд бол эндээс бол хохирч болохгүй өвөл тийм ээ тав тухтай сайхан одоо амьдрах ёстой гэсэн ийм л одоо зарчимдэр байж байгаа. За та дээр сая 2 дугаар асуудал нь болохоор чи нөгөө нэг бассейн асуудал ярьж байна тийм ээ. Тэгээ би Сүхбаатар суманд бол одоо миний хувьд гэх юм бол ямар ч байсан одоо хүүхэд хөгжлийн одоо асуудал бол хамгийн чухал асуудал. Юу гэж байна гэвэл ерөөсө Сүхбаатар суманд тийм ээ одоо одоо төлөвлөөд одоо ажилуулж байгаа дугуйлангууд айгүй ховор байна тийм ээ. Хүүхдийн одоо хөгжил тал дээр бол бас одоо төлөвлөлт юм ер нь муу шүү дээ. Ер нь харж байгаад бол одоо ингээд баруун аймгаар зүгээр аялал жуулчлаар явж хад хувь аж ахуй хувь хүмүүс нь ч вэ нөгөө албан газрууд нь ч вэ ингээд бүтээн байгуулалтын байрлал баригдээл зүгээр ингээд 100 ч бүр нөгөө төм түжгэн нэгчэр тийм байж манай сэлэн бодвол бүр нам таг ер нь 80-аад оноос 80-90-аад оноо юм уу да. Тинээс хойш багалд юм баригдсан нь бодвол би багал гэж бодоод байна. 80-ийн оноос бол аягүй сайн барилга байшин барьж бүтээн байгуулалтын ажил сайн сэлэнг бол баг хөгжлөөрөө тэргүүлдэг байсан байх гэж би харагдгийн би яг энэ тийм биш л дээ. Тэгээд тэрнээс хойш бол одоо ер нь зогсонгүй байдал бүх юм л одоо хуучирсан яасан байдлаар би харагдгийн шүү дээ. Одоо яг энэ буудаан хөшөөний эндээс ч ороод ирэхэд сэлэнгийн нүүр царай шууд харагдчих шүү дээ. Тэ одоо энэ нэг чүдэнсний үйлдвэрийн нэг 16 айлын орон сууц нэг навсаасан 2-3 орон сууц байна. Тэг чин дархам чин шууд ороод ирэхэд тэр тойрог дээр хичнээн гоё гоё супермаркет тэр бүтээн байгуулалтыг хийсэн байна. Манай сэлэнгэд ядахтаа нэг номон ориглын супермаркетууд тий салбар байж болно. Тэ одоо энэ байшингуудыг одоо яа тий устгаж барьж гэдэг юм одоо юу ч их юм. Бид нар бол одоо бүдүүн томор л ярих бах. Тэгж хэд энэ яг орж ирдэг энэ тойрог дээр л одоо их гоё юм л төлүүлж бариулвал их л сайхан санагдчих. Тий. Одоо яг манай сэлгийн нүүр царай ерөөсө ороод ирэхэд л хамгийн наазах нь зүгээр л ерөөсө энд. Тийм л харагдаад байна шүү дээ. Орон сууцлт л одоо их муу байгаад юм л гэж би боддог. Тий. Тэн тэр чинь нэлээд шатаралт л хийх л байх л да тий.
тий. За за. Юу яах вэ? Тэр ийм учир таага. Сая одоо төсөвдөр бол бас одоо гişүүд бас тодорхой хэмжээгээр санаачлаад бас тийм ээ. Сэлэнг дутгийн хөгжлийн төлөө тий тэр дундаа бол энэ хүүхэд залуучууд бас өсвөр үеийн хөгжлийн төлөө бол бас одоо санаа тавьж байгаа ажилдаг хүний хувьар гэр бүл одоо хүүхэд хөгжлийн төв гэж одоо тийм ээ одоо Скватер аймагт бол Скватер сумд бол одоо миний хувьд бол бас одоо гишүүний хувьар санаачлаад бас ингэж юу яасан гэж байгаа төсөв дээр тавиулаад одоо бас ингэж үйл ажиллагаа нэгэл явж байгаа. За сая бол бас одоо тэр нөгөө бассейн гэж бас буруу ойлгогдод байсан зүйл бол юу ч юм аа гэхээр одоо энэ цар тахлын үед ч юм бол бас энэ өвчин ч нь бол бас маш хүмүүсийг дарангуулж штэ тийм ээ. Тэгээд маш их олон шинж тэмдгүүд одоо сүлд нь бас үлдэж байна. Тийм учраас одоо энэ коронавигийн одоо тий өвчлөлийн дараа нөхөн сэргийх сувлийн төв байгаа юм. Тий. Тэгээд тэр нь өөрөө шинжлэх ухааны одоо үндэслэлтэйгээр хүмүүсийг бас одоо ингээд ангаадаг ийм одоо төв байгаад байна л та тий. Хүүхдүүд өдрөө ч гэсэн тэ бас одоо өсвөр үеийнхний ч гэсэн. Тэр дотроо болохоор ч юм бол усан эмчилгээний одоо асуудал орсон байж. Тэрнээс бассейн бол бас биш. Тийм тэрийг бол бас ойлгох нь зүйтэй байна. Тэгээд тэр бассейн гэдгийг одоо тийм усан эмчилгээний төв гэдэг юм байна. Тийм тийм. Тийм нөхөн сэргээ. Тийм. Тэгээд ковидын дараа одоо нөхөн сэргээ байдгал гэж байгаа бид нар бол очиж үзээгүй олж үзээгүй. Тэгэхээр хүүхдүүдийн секс дугуйлан хичээлтгэл гэж хэлсэн. Би бол өөр овол орж үзээгүй л дээ. Тийм. Тэгээд ер нь одоо энэ одоо хөгжилтэй холбоотой бүхэл одоо бүтээн байгуулалтыг бол бас энэ Скватер одоо сумд тийм ээ. Дээрээс аймагт бол одоо энэ Алтан бодлог сум хоёр бол нэг хоорондоо хол биш байх шүү дээ. Ер нь энэ бүтээн байгуулалтыг бол баг ингээ холбоод тийм ээ. Ингээ айгүй тийм орчин үеэр одоо бас ингээ төлөвлөөд хийх ингээ боломжтой байж байгаа тийм ээ. Тийм намайг анх эхлээд бас яаж яхад ч гэсэн ирж байхад бас нэг асуудал ярьж байгаа. Энэ 60 айлын орон сууц гэдэг айл хэдийн олон жилийн өмнөөс ингээд яригддаг. Тийм дээр тэрийг одоо ингээд шинжилэн өөрчлөлт нэвтргээл ингэж байгаа. Тэгээд одоо өнөөгөө хөтлөх явахгүй асуудлуудыг ч гэсэн. Тий, асуудлуудыг ч гэсэн ингээд юу яжсан ярьж ийсэн. Тийм тэгээд эдгээр дээр ч гэсэн бас бид нараас анхаарал тавиад ерөнхийдөө цаашдаа бас одоо энэ зүйлтийг яах вэ тий. Тэгээд амьгтаа бол бас одоо нэг туйлтай холбоотой ажиллах нь аюулгүй жоох байгаад байна л да. Тэгээд бас тэр одоо шалтгаангүй л явж байна. Шууд хаалт дулааны станд яриад шууд хаалт чинь бий байхгүй шүү дээ. Тэр их чинь бас санаа. Өөрчлөлт чинь маш их шинэ тийм өөрчлөлт чинь асуудал. Сэлэн гүн бүх юм. За тэн цай бол одоо махны асуудал очтой үнэ санд төсөлтийг сонсч байна. За мөн одоо бас олон нийтийн дунд сэлэнгчүүдийн дунд бол бас хэрэгтэй байгаа энэ машины асуудлыг судлыг бол зөв ихч болоос асуусан. Тодорхой тайлбарыг өглөө анханасаа бол одоо басын гэж байгаагүй. Үндсэндээ бол ковидын дараах нөхөн сэргээх төв гэдэг ийм агуулгаар төсөвт суулгасан гэдгийг бол бас хэлж байна. За ингээд та бүхэнд мэдээллийг шууд дамжуулан хүргэлээ. Анхаарлаа хандуулсанд баярлалаа.